хөрөнгө оруулагч болно гэдэг нь чи өөрөө хэн бэ гэдгээс маш их шалтгаалж байгаа юм. Маш олон хүмүүс одоо дижитал ертөнцид одоо нөгөө нэг крипто ч юм уу, хувьцаа ч юм уу, одоо хаан банкны хувьцаа эзэмших боломжтой байна. Одоо ямар ч банкны үе Монголд голомтын хувьцаа эзэмших боломжтой байна. Энэ банкнууд хувьцаагаа гаргацсан байна гэдэг ихээр гоё мөрөөдөл юм шиг бид нэр зөндөө олон боломжуудыг чаддаг бол бүгдээрээ л авахыг хүсэж байгаа шүү дээ. Мэдээж хөрөнгө оруулалт гэж ямар замбраагүй байсан. Ихэнх хүмүүс яг одоо биткойн, OneCoin, CryptoCoin, cryptocurrency гэх юмнуудыг судлаад ихээр худлаа яах вэ ийхүү бид нар маш олон мэдхгүйгээсээ болоод хүмүүс асар их хэмжээний алдаа гаргаад байгаа. Тэгэхдээ хамгийн гол нь энэ дижитал ертөнц рүү хөрөнгө оруулалт хийн гэдэг маань ямар их аюултай юм бэ? Ямар их аюултай юм бэ? Хажуугаар нь ямар гоё боломжууд бас юм бэ гэд давхар хүмүүст явуулахаар маш олон хүмүүс стресстэй. Маш олон хүмүүс яг алийг нь давах уу, яавал зүгээр вэ? Яах ёстой юм бэ гэдгийг мэдгүй хүмүүс асар олноор орж ирж байна. Асар олноороо одоо юу гэдэг нэг юм лөө шуурч орж ирж байна. Тэгээд энэ хэсэг дээр хідүүлээ зөв суурай олж авъя. Ийм нэг боломж байгаад энэ боломжийг нь шуурч дагахтаа биш чи өөрөө хин юм бэ гэдгийг маш сайн хідүүлээ ойлгох хэрэгтэй. Чамд ямар хөрөнгө оруулагч болчихлоо гэд чамд энэ хөрөнгө оруулалт чинь яаж үр ашиг өгөх ёстой юм бэ? Чиний амьдрахыг хүсэж байгаа загвар чинь, чиний бүтээхийг хүсэж байгаа юм чинь, чиний хүлээж авахыг хүсэж байгаа юм чинь, чиний биелүүлэхийг хүсэж байгаа юм чинь яг юу юм бэ гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Хэрвээ тэрийг ойлгочвол чамд гоё боломжууд зөндөө байгаад байна да. Тэгээд хөрөнгө оруулагч болно гэдэг нь маш олон хүмүүст айгүй том санагддаг. Маш олон хүмүүс ажил хийгээл ингээд насаараа бид нар мөнгөний төлөө хөдөлмөрлчээд хадгаламж өрөөсөө байхгүй. За би одоо хөрөнгө оруулагч болно гэж бодвол надад хэтэрхий томдоод байна. За би энийг хийж чадахгүй гэсэн айдас биднэрт маш их байдаг. Мөнгөтэй бид нар харьцаж чадахгүй. Нийгэм эдийн засгийн хөдөлгөх хүч болсон энэ мөнгийг яаж өөртөө ашигтайгаар эргүүлэх вэ гэдэг аргыг олоогүй байж ах үедээ бид нар яадаг вэ гэхээр дандаа нэг юмдаа л цэдэлтэй. Ажил олоод мөнгө олоод олцсон мөнгөө өрөөл ингээд шаригдаад. Бид нар одоо хуваараа бизнес хийх чинь гэдэг нэрээр маш олон хүмүүс эрсдэлд онж байгаа. Одоо маш олон хүмүүс би хуваараа бизнес хийдэг гэж ярьчаад өөрөө ажлынхаа боол болсон байдаг. Амар завгүй ажиллаад байдаг, мөнгө олж байгаа ч юм байхгүй, бизнес олигтой хийсэн ч юм байхгүй, бизнес нь олигтой ингээд хөл дээрээ босож ирч чадахгүй, ганц дайчин ганцаардахгүй гэдэг нэг юм хөдөлмөрийн одонгоор шагнчмаар нэг хэсэг хүмүүс байна. Тэгээд энэ хүмүүс яадаг вэ гэхээр яа харахгүй л одоо надаас бүх юм шалтгаална гэдгийг мэдээд байдаг, аюул их завгүй ажиллаад байдаг. Тэгсэн мөртлөө цаг завч ерөөсөө мөнгө хийхэд зориулаад нэг хэдэн төр баг ажил хийгээд явсан бол би энэс илүү орлоготой амьдарч байсан байхгүй гэдэг дээр хүртлээ ажиллаж байгаа. Зарим хэсэг нь болохоор ажилласаа гадуур за би энэ биеэрээ ийм бизнес хийх гэдэг ингээд маш олон хүмүүсээ одоо за эндээс амжилттайгаар ингээд даваад явж байгаа хүмүүс маш олон нэг хэсэг бүр ерөөсөө за би ажилласаа гарч чадахгүй гэдээ айцтай болцсон ажлынхаа байрандаа бүр ингээд баг ялцарна гэдэг юм уу тийм тухлаг өстэй болцсон ажилласаа гарч чадахгүй айцтай. Тэгээ хүнд итгэж чадахгүй айцтай. Тэгээ ямар нэгэн прожект хийхлээр буруу юм болчих гээд байдаг айцтай. Өөрийнхөө боловсролыг одоо дараагийн түвшинд нь хөгжүүлж чадаагүй бие дагаад бизнес хийхлээр арай л учраа олохгүй байдаг, бизнесийг ойлгохгүй байгаа гэдэг сандраад байдаг, стресстэй байдаг хүмүүс хуваараа янз бүрийн юмнууд хийж эхэлдэг. Хуваараа янз бүрийн юмнууд хийж эхлэхдээ ашигтай ажиллаж чаддаггүй. Тэгээ хоосон бахан циклтэй байдаг. Ашигтай ажиллаж чадахгүй, үн цэнэ зах зээл дээр хэд үнэлүүлэхээ мэдгүй, хамаг үн цэнтэй юм а хямдхан үнээр ингээд сэтгэлээ зориулаад байгаа мөртлөнгөөсөө мөнгө нь орж ирэхгүй. Тэгээ шааригддаг маш олон хүмүүсдэг. Яг ингээд бизнес хийж байгаа хүмүүсийг харахаар маш олон тохиолдолд бизнес нь хийгээд байгаа мөртлөө жилээс жилд өсөх хэрэгтэй байхгүй бизнес нь. Тэгтэл хөлөөс өсөөд ингээ хөрөнгө оруулагч татах матах түвшиндээ ерөөсөө хүрч чадахгүй маш олон хүмүүс яг бизнесийн салбарт орж ирчээд өөрсдөө хөрөнгө оруулалтыг ойлгохгүй байж байгаа хүмүүс юуны төлөө манай бизнес өсөд байгаа юм бэ, өгчөөд байгаа юм бэ, яагаад би миний бизнес өсөх ёстой юм бэ, хөгжих ёстой юм бэ гэдэг шалтгаанаа мэдэхгүй байгаа учраас бизнес нь ерөнхийдөө бол яг мөнгө олохын төлөө өрсөлдөгч зах зээлд ажиллаад зөндөө олон өрсөлдөгчтэй болоод чи өөрөөсөө зах зээл дээр тэмцэлдэж чадахгүй ингээд ашиггүй ажиллаад байгаа байхгүй. Гэтэл нөгөө талаар нь хөрөнгө оруулагч гэд харахаар хөрөнгө оруулагчийн сэтгэлгээ байхгүй хүмүүс маань яг энэ гурван цикл дотор шаарагдаад байгаа. Энэ гурван циклтэй хөрөнгө оруулалт хийн гэхлээр дандаа хүнд итгээд ловерд болдог. Өөрөө юу ч ойлгохгүй. Өөрөө хөрөнгө оруулагч ерөөсөө болоогүй. Хөрөнгө оруулагч гэж яг юу хэлээд байгаагаа мэдгүй. Хөрөнгө оруулалт гэж би яг юуны төлөө хөрөнгө оруулаад байгаа бэлээ гэдгийг ойлгодгүй. Өөрийгөө үнэлж мэдгүй, өөрийнхөө үн цэнийг мэдгүй, өөрийнхөө
үн цэнийг бусдад танилцуулж чадахгүй, ойлгуулж чадахгүй, ямар нэгэн хөрөнгө оруулагчтай уулзсан ч гэсэн тэр нь хөрөнгө оруулалтаа авсан ч гэсэн эргэлжлүүлээд бизнес нь тэр хөрөнгө оруулалтаар дамжаад өсөх ёстой байтал өртөө болцсон. Одоо нөгөө түрүүчийн болоогүй төслүүдээсээ болоод алдагдлалд орсон шин чанарууд их байгаа байхгүй. Энийг засахын тулд сүүлийн хэдэн жилүүдэд одоо бизнесийн менторууд, хөрөнгө оруулагч нар гал янз янзын crowd funding, янз янзын сорсууд бэлэн болцсон байхгүй. Маш олон дэлхийн маш олон гоё боломжууд гараад ирээд бизнес хийдэг хүмүүс шал өөрөөр сэтгэж сурцсан. Бизнесүүд дижитал ертөнцийн дотор хөрөнгө оруулагч гэдэг орон зай гарч ирж байгаа. Тэгээ тэр орон зай маань одоо өсч явсараад өнгөрсөн одоо 5 6 7 жил бараг 10-аад жил гээд хэлчихвэл бараг ер нь бол энэ маань ер нь суурэ тавиалс одоо бүр ингээд дээд цэг рүүгээ ингээд яваад байгаа байхгүй. Бүр ингээд одоо л хүмүүс таньж эхэлж байгаа. Одоо л бүрээс дижитал ертөнц гэж яг дижитал ертөнцийн хөрөнгө оруулалт гэж яг юу хэлээд байгаа гэдэг одоо л хүмүүс таньж эхэлж байгаа. Яагаад гэвэл урд нь хөрөнгө оруулагч гэдэг ойлголт юм чинь аюу хол байсан, биднээс маш хол байсан. Одоо хүн болгон хөрөнгө оруулалтыг сонирхоод одоо янз янзын хувьцаа, шеэр, крипто гэдэг юмнуудыг мэдээд ирэхлээр хүн би одоо цаг алдахгүй энийг авах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгоод эхэлж байгаа. Тэгээд тэрийг цаг алдахгүй аавна гэхээр нэг аюултай нэг байхгүй, fear of missing out буюу юмнаас хоцрохоос айцтай хүмүүс маш олноор гарч ирээд байгаа байхгүй. Тэгээд тэр хүмүүс чинь өөрсдөө сэтгэл санааны хувьд, сэтгэл зүйн хувьд хөрөнгө оруулагч болох ёстой гэдэг хэсгээ ерөөсөө хийгээгүй. Өөрөө хөрөнгө оруулагч болохдоо хөрөнгө оруулалт хийгээгүй хүмүүс хөрөнгө оруулалтын зах зээлд ороод ирэхлээрээ мөрөөдөд тоглодог хүмүүс болчиход байгаа байхгүй. Мөнгө аваачаад бас хөрөнгө оруулалт руу хийчихгүй шүү дээ. Бид нар одоо хичнээн бэлэн мөнгө байж гэн тий. Энийг за энэ мөнгийг би өөрөө ингээ аж ахуйдаа хэрэглэх юм байна. За энийг хөрөнгө оруулалт хийгээд нэг мөнгөн дүн гаргаад ирнэ шүү дээ. За тэр мөнгөн дүнгээ энэ 6 одоо салбар дээр бид нар хөрөнгө оруулах боломжтой байхгүй юу? Тэгэхээр энэ бүгдэнд нь ямар тус бүр дээр нь юу ордог вэ гэдгээ өөрөө сайн ойлгож мэдээд өөрөө одоо ямар хүн бэ гэдгээс өөрөөсөө шалтгаалаад тэр хөрөнгө оруулах одоо критерий гэж яриад байгаа тэр нөхцлөө тодорхойлно. Би амар их хурдан одоо ашиг олоод авчия гэж бодох юм бол энэ хамгийн ихний high growth гэх тий early stage investment дээр 30% хийгээд тий wholesale cash flow дээр 10%-ийнхаа одоо нийт за 10 сая төгрөгтэй байлээ гэж бодох юм бол 30% энэ крипто руу оруулдаг ч юм уу тий. Тэгэхээр 10%-аа болохоор буюу 1 саягаа болохоор wholesale руу оруулж болж байгаа юм. За тэгээд active trading дээр нэг оролцохгүйгээр за энэ impact asset sector гэдэг энэ салбар дээр 30%, дараагийн wholesale asset дээр 20, тэгээд бүр foundation asset дээр арай бага 10% оруулчихсан байхгүй яа гэвэл нөгөө foundation asset гэдэг чинь арай нөгөө нэг эндээс олж байгаа ашиг нь арай бага. Тэгэхээр early stage дээр арай илүү өндөр тавьчихсан байхгүй. Тэгжээж айгу хурдан богино хугацаанд их хэмжээний одоо return болоо ашиг олъё гэж байгаа юм бол энэ одоо загварыг сонгох илүү тохиромжтой. Дунд зэргийн хурдаар хэрвээ бас явъя гэх юм бол яг артын энэ momentum буюу DT хэсэг дээр 30% тий active trading дээр 30%, за impact asset sector дээр 30%, wholesale дээр 10%. Тэгэхээр тэр нөгөө foundation asset буюу одоо үйл хөдлөх хөрөнгө дээр ерөнхийдөө байх ч юм уу тий. Би тийм эрсдэлд амар дургүй тий. Ер нь энэ талаар би сайн мэдэхгүй, ямар ч гэсэн хөрөнгө оруулалт хий ингээд юм аваад ингээд энэ 6 салбар дээр ингээд оруулчих. Тэгээд энэ өөрсдийнхөө юмар ингээд өснөөс гэх юм бол ингээд нөгөө нэг амар хамгийн дээдлийн early stage investment дээр 10% тавьсан байгаа сте тий. Нийт оруулах чиг 10 сая төгрөгийнхөө арай бага хувь 10% оруулаад өгч байгаа байхгүй. Тэгээд илүү нөгөө нэг айгу хянуур тийм хүн чинь нөгөө foundation asset буюу үйл хөдлөх хөрөнгө дээр 30% тавих өгч байгаа байхгүй. Хамгийн доотлол тэр улаан дээр хамгийн доотлон 30% харагдсан шүү дээ тий. Яаж одоо би энийг одоо тавих вэ гэдэг нь чамаас өөрөөс чинь хамаарч байгаа. Яг бол хүн бол өөр байдаг. Тэр өөрсдийнхөө зам чанар дээр өөрсдийнхөө нөхцөл тохируулаад энийг одоо гаргана гэсэн үг. Бүгдээрээ энэ одоо бас бүрийн 6 салбар дээр юу ордгоо би ямар салбарт нь сонирхолтой байна. Би хэр одоо хурдан агрессив одоо мөнгө олохыг хүсэж байна. Хэр айжуу тайвуу би мөнгө олохыг хүсэж байна гэдэг дээрээс л хүн болгоо өөр өчөж байгаа юм. Хүн болгоны санхүүгийн нөхцөл өөр шүү дээ. Энд чинь айгүй хувийн асуудал ахгүй. Тийм хөрөнгө оруулалтыг би өөрийнхөө юм болгоё. Бүр ингээд айгүй тэ чухал одоо ирээдүйн чухал хэсгэрүүд рүүгээ юм хийгүүл илүү хүчтэй судалгаа хэрэгтэй, илүү хүчтэй нэмэлт юмнууд аль нь мэдээж судалгаа хэрэгтэй л дээ. Зүгээр нүдэ анаа та нар юусоо тэгээ бүх юм эдгээр бүгдээрээ эрсдэлтэй байхгүй. Дээшээгээ явах тусмаа эрсдэлтэй, доошоогоо байх тусмаа эрсдэл нь арай бага.
Бид нар эрсдлээ бууруулахын тулд бид нар боловсрал эзэмших хэрэгтэй байна, тийм ээ. Одоо зах зээл хаашаа явах гэдэг гэдэг мэдрэмжээ өсгөөд өөрөө судлаад ирэх бол сая чи зөв юмдаа хөрөнгө оруулалт хийж сурна ахгүй. Өчигдөр босоод өнөөдөр гүйгэд хөрөнгө оруулах болохгүй шүү дээ бид нар, тий. Өчигдөр юу ч мэдгүй, крипто мэдгүй байжсэн өнөөдөр тэр бомтой болчихгүй л үнэн байхгүй. Тийм учраас тэр замаа маш сайн судалж хөгжүүлэх өнцгөөс нь бид нар их ярьж байгаа шүү заа юу.